нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэтгүүд. Бид чухал үйл явдлын эздийг тэмдэгч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Оройн төргийн хар хайрцаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Монголын аялал жуулчлалын салбарын өнөөгийн нөхцөл байдал ямар түвшинд байна вэ? Үйл ажиллагаа нь хүндрээд байгаа аялал жуулчлалын компаниудад төрөөс болон салбарын яамнаас ямар арга хэмжээ авах вэ? Дээрх асуултад Байгаль Орчин Аялал Жуулчлалын сайд Н.Цэрэнбатаас тодруулга авах болно. Хар хайрцаг. Сайн байна уу та? Танд оройн төргий. Оройн. За өнөөдөр аялал жуулчлалын салбарын тэр чигээрээ та бүхэн яриаг чих тавин сонсох байхаа. Яг тэгэхээр коронавирусын сар дахал дэлгэрсэнтэй холбогдсон хамгийн их хүчтэй нэрвэгдэж байгаа салбаруудын нэг бол магадгүй нэлээд дээгүүрт орох салбар бол аялал жуулчлалын салбар байхаа гэж ойлгож байна. Мэдээд аялал жуулчлалын салбар маань дотроо олон зүйлээс бүрдэн одоо тээвэр байдаг юм уу, зочд буудал байдаг юм уу тийм ээ. Тэгээд мэдээж хамгийн түрүүнд ер нь нөхцөл байдал хэрхэнд байгаа юм бэ гэдэг асуудлаас эхэлмээр байна л да. Энэ бол зөвхөн Монголын асуудал биш, дэлхийн нийтээрээ энэ байдалтай байна. Тэгээ ер нь бол бид нэр ерөнхийдөө одоо манай иргэд дэлхийн нийтээрээ шүү дээ. Аялал жуулчлалын салбар бол хүнд байгаа гэдгийг ойлгож байгаа. Тэг хэр хүнд байгаа юм бэ? За тэгэхээр энэ COVID-19 гэдэг байгаа энэ цар тахлын улмаас дэлхийн эдийн засаг их өөрчлөлт гарч байна. Бүгд одоо эдийн засагчид бол одоо 30-аад оны одоо Америк нэгдсэн улсад тохиолдсон одоо эдийн засгийн тэр хямраллаас хүндрэх төлөвтэй байна гэж. За Европынхан бол дэлхийн 2-р дүүн дайны үеиг шиг юм хүндрэлийг бид амснаа гэж одоо тооцоож таамаглаж байна. За сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжсөн эдийн засгийн одоо тулгуур гэж ярьдаг аялал жуулчлалын салбар нь энэ 19 онд ер нь зогсон сул зогсолтын жил гэж одоо бүгд зарлаж байгаа. Тухайлбал одоо аялал жуулчлалын салбарын одоо гол зорчигчдыг тээвэрлэдэг авиа компаниуд маань нийт 94% нь одоо захиалганд цуслагдсан. Дэлхийн нийтээр 3 сарын байдлаар нийт одоо олон улсын иргэний агарын тээврээс гаргасан тооцоогоор 250 биллион долларын татаас хэрэгтэй байна. Энэ хүндрэлийг давхад гэж одоо үзсэн байгаа нөхцөл байдлууд байна. За томоохон одоо улсуудын томоохон авиа компаниуд маань төр засгаас одоо татаас үсээд одоо биднийг энэ тэмдэглэлийг даван туулахад 6 тэрбум 10 тэрбум одоо долларын дэмжлэг үзүүлээч гэсэн байна. За мөн одоо энэ хүндрэлтэй үед одоо Монголдо ирэх гэж байгаа ард иргэдэд авчиж байгаа Мят компанийн хувьд бас хүндрэлтэй байна. Энэ талаар удахгүй удаа засгийн газрын хурал дээр бас хүндрэлийг давхад бас тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг үзүүлэх гэдэг асуудал гарч ирж байна. За нөгөө талдаа Монгол Улсын их хурлаас одоо эдийн засгийн хүндрэлтийг одоо даван туулахад гарч байгаа шийдвэр ингээ хэрэгжих үед бол сангийн сайд маань нийтлэг эдийн засгийнхаа одоо барьж хямралыг давах энэ тооцоол дээр одоо судалгаа хийгээд одоо холбогдох 7 залт бүхий одоо тогтоол хэрэгжээд одоо эхэлж байна. Энэний хүрээнд одоо бид нар бол 1.5 тэрбумаас доош орлоготой одоо аж ахуйн нэгжүүд маань хөнгөлөлт чөлөөлт хийлээ. Татварууд нь хоошлогдсон юм асуудлуудыг одоо Монгол Улсын төр засгаас хийж байна. За цаашдаа дэлхийн аялал жуулчлалын байгууллагатай бол одоо хамтарч ажиллаж байгаа гишүүн орнуудынхаа өгж байгаа мэдээлэлээр аялал жуулчлалын салбарт бол цаашд урт хугацааны нэг хөнгөлөлтөд зээдлийг олгохыг одоо дэлхийн томоохон санхүүгийн институцуудаас хүсэж байна. Томоохон банкуудыг хүсэж байна. Зарим нэг одоо тусгайлсан бүс нутаг дээр бол нэн шаардлагатай байгаа. Төслүүд дээрх санхүүжилтийг тасалдахгүй явуулаасаа гэсэн юм олон талын хамтын ажиллагаа, олон экспортуудын санал мөн одоо тухайн салбарын хөгжлийн хандлагад уялдуулаад явна гэж байна. За Монгол улсад бол одоо ирэх жилүүдэд Монгол улсын гол аялал жуулчлалын салбарын одоо хэрэглэгчд буюу жуулчид бол зүүн өмнөд Аз юм байна. Тийм учраас Монгол улсын одоо аялал жуулчлалын чадварыг дээшлүүлэх төслөө тусгайлан Азийн орнуудад нь одоо чиглүүлж одоо энийг үргэлжлүүлье гэсэн одоо албан бичгээр одоо тийм санал маань ирсэн бас. Нөхцөл байдал бидэнд байна одоогоор. Бидэнд байгаа том мэдээлэлээр бол ер нь жил ирэх тусам аялал жуулчлалын салбар, Монголын аялал жуулчлалын салбар томордог. Монгол ирж байгаа жуулчдын тоо нэмэгддэг, тэндээс ордог орлого бас нэмэгддэг. За өнгөрсөн жил 569 сая доллар оржээ. Тэгэхээр энэ жил одоо мэдээж ер нь ямар шиг нөхцөл байдал үүсвэ? Энэ мэдээж энэ 569
Өнөөдөр дэлхийн аялал жуулчлалын байгууллагын одоо өгж байгаа тооцоо судалгаан дээр 6 сарын 20-нд үнэхээр энэ улс орнууд энэ вирусын таархалтыг зогсоож одоо дахин нэмэгдүүлэхгүйгээр хяналтандаа авч чадвал одоо сүүлийн хагас аялал жуулчлалын салбар дээр бас хөдөлгөөн орноо. Бүр хасах руугаа орчихгүй гэсэн одоо өрчсөн таамаг бидэн дээр гарч ирж байна. Тэгэхээр одоо 4 сарын 20, 5 сарын 20, 6 сарын 20 гэхэд үнэхээр энэ тархалт тэр байхаас хамаарч бидний одоо аялал жуулчлалын салбарын хөдөлгөөн төгсөлт гэж ярихгүй шүү. Зөвхөн дөнгөж хөдөлж эхлэх хөдөлгөөн эхлэх юм л одоо нөхцөл байдлыг үүсгэн л гэж харж байна. За Монголд ирж байгаа жуулчдын нэлээд хэсэг нь бол миний ойлгож байгаагаар бол одоо энэ Транссибир гэдэг тийм ээ Оросын одоо Орос байгаль нор тэр бүс нутгаар дамжиж ирдэг. За өөрөөр хэлэх юм бол энэ аялал жуулчлалын салбар нэг хөгжих маань бол манай эргэн тойрны улсуудын коронавирустэй хэрхэн тэмцэж байгаа хэр хурдан одоо хилээ нээх энэ үйл явдлуудтай шууд холбоотой байх л да. За хятад бол харьцангуй одоо барьсан гэж үзэж байгаа. За өнгөрч байгаа 7 хоногт Монголын аялал жуулчлалын холбоо, зочдуудын холбоо, одоо бусад тур операторуудын холбооныхоо төлөөлөлтөд уулзсан. Энэ дээр бидэнд байгаа. За бидний ямар ч үс ихний хагас жилийнхээ бүх аяллууд маань одоо цуслагдаад сунгацлаа. Хойшлуул 9 сар хүртэл харьяа байдлаа гэж. Гэтэл энэ бүс нутгаас ирэх хүмүүсийг ордоо авахд бид яах ёстой вэ гэдэг. Эндээс мэрэгжлийн байгууллагаас дүгнэлтүүд авъя гэдгээ саналаа өгсөн гэдээ холбогдох ном журмынхаа дагуу тодруулгах Оросын онцгой комиссд одоо санд хүсэлтэд тавьсан байна. Жишээлбэл ирээд тархалт гарцсан орноос ирлээ, өөрөөс нь илрээгүй байлаа. Тэгээ Монголд аялаад явж ятал гол риск нь биднийг Монголд тухайн үед Монголд ч юм уу хятад Оросд гарлаа гэд хөл хорионд оруулах юм биш үсттэй. Энд гарц яах вэ гэд одоо аялал захиалагч маань ийм асуултуудыг одоо тавьж байгаа. Тэр асуултуудын гарц гаргалгааг илүү тодорхой болгох талаар одоо холбогдох. Нэг ялангуяа эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллагынхантайгаа л одоо харилцаж байна. Бид за мэдээж аялал жуулчлалын салбарын маань бас таны ямыг харж байгаа бах. Яаж энэ нөхцөл байдлыг даван туул гэдэг одоо хэрхэн даван туулах зөвлөмжүүдийг гаргаж байгаа вэ? Ер нь одоо ямар заавар чиглэлэх вэ? Ямар үйл ажиллагаанууд хийгдэх вэ? За 2016 оноос байгуулагдсан засгийн газар аялал жуулчлалыг одоо салбарыг дэмжиж ирсэн. 17 оны улсын төсөв 1.7 тэрбум төгрөгийг аялал жуулчлалын салбарт баталж байсан бол 2020 онд улсын төсөвт 8.3 тэрбумыг бид баталсан баг. Энд хүрээнд хийгдсэн бодлогууд маань үргэлжилнэ. Жил болгон уг нь аялал жуулчлалын салбарт тулгараад байгаа нэг асуудлаа ингээд зөрөгтэй шийдээд явуучвал энэ үр дүнд хүрэх юм байна гэж одоо зорж ажиллаж байгаа. Энэ хүрээндээ өнгөрсөн жил бид нар ногоон зээлийн гаргаж хүүгийн хөнгөлтийг одоо аж ахуйн нэгжүүдэд одоо олгож эхлээд явсан. Энэ маань үргэлжлэн энэний хүрээнд 2 тэрбум төгрөгийг аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжийн ариун цэврийн байгууламжаа одоо сайжруулахад нь тусгайлан одоо олгоно. Энэ зээл маань үргэлжлэнэ. За мөн энэ салбарт хийгдэж байгаа боловсон хүчнийг сургах сургалт маань одоо өнгөрсөн жил бид 10.6 мянган хүнд аялал жуулчлалын салбарын 9 ажлын байрны сургалтыг үн төлбөргүй нас үл харгалзан хийсэн байгаа. Энэ дагуу хийгдсэн сургалтуудыг одоо шалгарсан компаниудад ийм одоо цахим болгоо, контент болгох нөхцөл байдлаа харъя гэж одоо ингэж байна. Ингээд цахим сургалтууд явагдана. За энэ цар тахлын үед бид зөв талаас нь харж өөрсдийгөө хөгжих талаасаа боломж гэх талаасаа харах хэрэгтэй. Тэгээд аялал жуулчлалын холбоотуудтай уулзахтаа хэлсэн юм байна. Одоо өөрсдийнхөө байгаа аялал жуулчлалын камп, зочдууд бүх юмаа тордё. Өөрчлөе, засаж сайжруулъя. Адгийн натал нь одоо бидэнд байдаг. Өөрт чинь таалагдахгүй юм байгаа бол жуулчин дотоод гадаадын жуулчид таалагдахгүй гэдэг энэ байр суурь дээр энэ жил бол бид өөрсдийгөө өөрчлөх, засаж сайжруулах жил гэж ойлгож одоо манай аялал жуулчлалын салбарын маань ажиллах ёстой маа. Аялал жуулчлал гэдэг бол нэгдүгээр үйлчилгээ, хоёрдугаар аюулгүй байдал, гуравдугаар сэтгэл ханамж. Одоо тарьцангуй аялал жуулчлалын одоо дэлхийн нийтийн чих хандлага илүү тансаг, илүү чамин байхаас илүүтэй илүү өрмөц байх хэрэгтэй. Үнэхээр бид 3 оддын сервис үзүүлж байгаа бол 3 од гэдгээ ичиж нуухгүй зарлах хэрэгтэй. Бүх газар одоо бид 5 удаа сервис үзүүлж чадахгүй гэдгээ хэлэх ёстой. Гол нь сая хэлсэн үйлчлэгээ маань
одоо мэрэгжлийн түвшинд байх хэвээр. Энийг дагаад аюулгүй байдлыг сайн хангах хэвээр. 3 дугаарт энэ 2 дугаар тулгуурсан тэр хүний сэтгэл ханамжийг дээшлүүлдэг болёо л гэж зорих хийх хэвээр. Аж ахуйн нэгжүүд нэлээд олон аж ахуйн нэгжүүд миний ойлгож байгаагаар цалин тавих боломжгүй болж ирж байгаа баг. Тэгж байгаа. За мөнгө санхүүжилтгүй болж ирж байгаа баг. За энэ үед бол би мэдээж таны саяны хэлснийг ойлгож байна. Энэ бололцоог ашиглаад тэр засаж сайжруулах юмнууд байвал тэрнтэйгээ ажиллая гэх. Тэгэхэд магадгүй санхүүжилтгүй байгаа үед бол энийг хийхэд боломжгүй болох байх л да. Тэгэхээр одоо санхүүжилтэн зогсож байгаа аж ахуйн нэгжүүд, за цалингаа тавьж байгаа аж ахуйн нэгжүүд хамгийн гол нь миний ойлгож байгаагаар бол энэ эдийн засгийн үед аль болох одоо ажилчдаа бити халаач, бити цомготооч гэдэг ийм ойлголыг дэлхийн нийтээр авч явах шиг байна л да. Тэгэхээр аялал жуулчлалын салбарт бол цомготгол бий болох гээд байх шиг байна. Ер нь хамгийн цомготгол бий болоод эхэлсэн байгаа салбар болоо. Нэгдүгээрт юм байгаа. Үнэхээр аялал жуулчлалын салбар юм олон талын оролцоотой. Одоо нисхийн компаниас нь ахгуулаад тээврийн компани, зочдууд маань, гайдууд маань, за нутгийн ард иргэдэд тэнд үйлчлэгээний нийлүүлэгчнэр байна. Ресторан, бар байна. Дээр нь дэлгүүр хоршоо байна, сувнэрийн шопууд байна. Ингээд олон талын хамтын ажиллагааны үр дүнд энэ салбар үдий зэрэгтэй явж байгаа. Цаашдаа ч ингэж явна. Гол өндөрлөл өнөөдөр бидэнд байгаа дутагдлыг бидний бүх тоо зөрүүт. Яг өнөөдөр аялал жуулчлалын одоо салбарын одоо операторуудын идэвхтэй хандлтын тоо яг татвараас өгж байгаа тайлан дээр нь тулгуурлаа шийдвэр гаргаад явахаар өөр тоо байна гэж хүмүүс нь ярьдаг. Тэгэхээр би аялал жуулчлалын салбарын холбоодуудад нэг л зарчим барьж байгаа. Тоонуудаа нэгтгэе. Тэр тоог л ярив. Тэгэхгүй бид та нарын гаргаж өгсөн тоо болон одоо татвар нийгмийн даатгалын одоо газрын гаргасан тоон дээр үнэлж хитүүлээ юмнуудаа ярья. Тэгэхгүй бол үнэхээр тоо 5 байгаа бол урд нь 5 гэдгээ бүгд хүлээн зөвшөөрөөд энэ 5 дээр энэ тоо 50 байгаа бол өөр шийдвэр гаргана. Тийм учраас өнөөдрийн байгаад эцэл төгсөлгүй дүгнж болтгоо тоо яриа юун дээр унаад байна гэхээр яг энэ ямар их өсрүүлжийн тоо вэ гэдэг дээр л бидний бүх тоо унчаа жоохон хүндрэл байгаа даа. Бүгд шат цатандаа сайжруулах л ёстой. Үнэхээр хүнд байгаа үнэ. Тэр нь яагаад вэ гэвэл бидний үзүүлж байгаа үйлчилгээ болгон дээр сэтгэл ханамжийг бид энэ цаг хугацаанд сайжруулах талаар оролцогч болгон өөртөө өөрчлөлт хийж чадах юм бол энэ дууснаа. Энэ жилээр амьдрал одоо дуусчихгүй, эзэн засаг зогсчихгүй учраас аль болох мэрэгжлийн хүмүүсээ авч үлдэх талаар аж ахуйн нэгжүүд маань ярьж байгаа. Зарим уулзсан компаниуд маань нийтэд өгөгдсөн үйлчлэгээр 100 гаруй компаниг 50 хүртэлх сая төгрөгийн хүү бахтай зээлийг авчих юм бол бид нар одоо асуудлуудаа шийдэхэр байна гэсэн хүсэлтийг одоо аль биесээр өгч байгаа. Холбооноос өгсөн тоо маань. Энэ одоо хүсэлтийг биелүүлэх хэрэг боломжтой бай. Одоо тоогийн сонсгол бол учиргүй их өндөр тоо биш. Би сая хэлсэн ногоон зээлийн хүрээнд аялал жуулчлалын салбарыг дэмжих хүрээнд энэ жил байгаа 2 тэрбум төгрөгийнхөө хүүгийн татаасыг энэ аж ахуйн нэгжүүдтэй олгуулах талаар өнгөрсөн жилээс хойш ажиллаж байгаа банкудтайгаа ярьж байгаа. Банкуд маань урьдчилсан байдлаар харилцан тохиролцоонд хүрсэн байна. Саяхан засгийн газраас 7 чиглэлээр эдийн засгийг дэмжих одоо үйл ажиллагаа явуулна гэдгийг ингээд зарласан байж байгаа. За удахгүй хэрэгжээд эхлэх байх гэж найдаж байна. Тэгэхээр энэ одоо 7 чиглэлийн арга хэмжээ маань аялал жуулчлалын салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдийг хэрхэн дэмжих вэ? Ягаад гэвэл хамгийн гол нь нөгөө байгаа онох аль салбар хамгийн их энэ одоо хохирол амсч байна вэ? Тэнд тодорхой хэмжээгээр илүү одоо боломж олгож зээл олгох байдаг ч юм уу тийм ээ. Тэгээд тэднийгээ дэмжиж ажиллая гэсэн. Инхээр мэдээж миний ойлгож байгаа хамгийн түрүүнд аялал жуулчлалын салбарууд байх бах. Тэгэхээр энэ 7 чиглэлийн одоо арга хэмжээ маань аялал жуулчлалын салбаруудыг хэрхэн дэмжих вэ? Хэрхэн дэмжлэг болох вэ? Нэгдүгээрт засгийн газар их хурлын шийдвэрийг өргөн барихтаа нийтлэг Монгол улсын эдийн засгийнхаа одоо уналтыг зогсоох, энэ хүндрэлийг даван туулах гэдэг ганц зарчим дээр нэгдсэн. Тус тусаахаа одоо салбараа төр хоошоо тавиа. Энэ л үндсэн суур хийх зайлшгүй хийх ёстой ажиллаа. Дээрээс нь сайдууд маань байгаа одоо багцтай ус өөрийнхөө салбартаа үзүүлэх дэмжлэг тусалцаагаа төсвийнхөө хуулийн дагуу одоо үзүүлээд явуул гэдэг зарчим тохирсон. Ийм учраас тэр нийгмийн даатгалын шимт одоо сарын 200 мянган төгрөг гэдэг байгаагаа нийт иргэн бүх аж ахуйн нэгжийн маань тэр шатлал школоор хамрагдаад явна. Энэ дээрээсээ дэмжлэгээ аавн багч гэсэн одоо дэм болно. Түүнээс биш энэ бол бүх улс оронд өөр жор байна. Гэхдээ бүгд энэ гаргаж байгаа жороо энэ бол туйлын зөв бөгөө зөвхөн энийг хэрэгжүүлснээр давчин гэсэн одоо ойлголт бас биш. Энэ нөхцөл байдал бидэн дээр ямархуу хэмжээнд
үр дүн авчрах нь гэдгийг бид харах хэрэгтэй. Хоёрдугаар бид нар одоо чинь түрүү хэлсэн миний багцд байгаа тэр 2 тэрбум төгрөгийн хүүгийн татвасыг өгөхийн тулд энийг болох аль болох аж ахуй нэгжтэй хурдан гаргаа гэдгийг шаардлагыг бид тавиад энийг хэрэгжүүлээд явахаар үр дүн гарна. За үүний хажуугаар аялал жуулчлалын салбарын хөрөнгө оруулалтууд байгаа. Энэ бол эдийн засаг зогсон зогсоогүй чигдэх ёстой учраас энэ хөрөнгө оруулалтыг үргэлжлүүлэх талаар одоо шахаж байгаа. Төлөвлөсөн байсан хөрөнгө оруулалтаа явуулж байгаа. Жишээлбэл одоо тэрэлжид бид нар одоо цогцлбор барьж байна, задгаа театр барьж байна, хар хоринд барих задгаа театрын асуудлууд байна. Мөн амрах хотлох цэгийн асуудлууд байна. Дээр нь одоо авцам дагуух одоо төр буудлах үйлчлэгээний цэгүүд гэсэн энэ хөрөнгө оруулалтууд маань явах ёстой. Энэ түрүү хэлсэн шүү дээ бид нар энийг хүндрэлийг даван туулаад Монгол жуулчин ирэхэд бид илүү гоё болцсон байх хэрэгтэй. Гэрээ цэвэрлээд гэрийнхээ бүрээсийг солиод илүү гэрэлтэй гэгээвтэй үйлчлэгээ маань сайжирсан байх юм боломжийн төлөө энэ салбарын хөрөнгө оруулалт мурагшаа явах ёстой л гэсэн байр суурьтай байгаа. Энэ нь ингээд үргэлжлэх байх. Саяныг одоо магадгүй хүмүүс ингэж асуух байгаа л да. Тэр төсөлдсөн байгаа зарим нэгэн мөнгийг нэгэнтээ энэ жил одоо аялал жуулчлалын салбар зогсон байдалтай байх учраас хүнд байдалд орчод байгаа аж ахуй нэгжүүдтэй тодорхой хэмжээгээр өнгөлөлтөд зээл болгон олох. Одоо өөрөөр хэлэх юм бол тэр зарцуулалтын хуулийн төсөл ч юм уу боловсруулаад өөрчлөх нь шүү дээ. Тэгэх боломж байх юм уу гэдэг. Аль өнцгөөс харах вэ гэдэг л. Үнэхээр бид нар тогтвортой эдийн засгийн өсөлт ажлын байрыг цаашдаа хадгалах юугаа үргэлжлүүлэх ёстой. Хүссэн ч хүсээгүй Монголын барилга барьдаг одоо бүтээн байгуулалтын сезон ч ердөө 5 сар. Нэг 5 сарыг бид алдахад бүтэн 1 жил алддаг. 12 сар алддаг учраас би бол энэ бүтээн байгуулалтын ажлууд үргэлжлүүлэх ёстой энэ салбарууд дээр. Энийг дагаж дараагийн орлого тогтворч байна. Өнөөдөр бид нар байгаа нөхцөлдөө хүндрэлээ даван туулаад аж ахуй нэгжүүд маань тисчүүлдэнэ. Хамгийн бага хөрөлтөөр тисчүүлдэг. Түүнээс биш энэ бол хэвийн байх нөхцөл бол биш болчиход байгаа юм гэсэн. Харин энэ цар тахал маань намжаад дарагдаад хаалга нээгдгүйд бид нар хилээдсэн нөгөө байшин баригдсан нөхцөл байдлууд нь өөрчлөгдсөн байх ёстой л гэж. Түүнээс зогсоох бол амар шүү дээ. Болно. Тэглээгээд дараа нь амьдрал үргэлжлэнэ. Тэр нь бид бэлэн байх ёстой учраас бүтээн байгуулалтын ажлууд угшаа явах ёстой. Ийм утгаараа манай аялал жуулчлалын салбар сүүлийн одоо 20 гаруй жил хөгжөөгүй. Ягаад гэвэл за тэртээ тэргүй наа чинь зам нь хизээ баригдах юм. Тэр болтол энэ салбарт хөрөнгө оруулалт хийгээд яах ингэсээр хагаад өнөөдөр бид харалтаа дид үтсийн үед Монголын аялал жуулчлалыг хойшин татдаг 3 юм байна. Нэгдүгээр дагарын тээвэр байсан. Хоёрдугаарт манай дид үтц үндсэн байдал. Дөрөвдүгээрт одоо энэ салбарт хийгдсэн хөнгөлөлтөө урт хугацааны төсөл хөтөлбөр дэмжлэг байгаагүй шээ. Зөвхөн гал унтраах энэ салбарын мэрэгчлэтнүүдийн цалин хөлс томилтын зардлыг энэ салбарт хийж байгаа хөрөнгө оруулалт гэж бүгд бодож ирсэн. Тэгээд тогтвортой урт хугацаа байхгүй байснаас өнөөдөр бид нар хичнээн тийм байгаад чи одоо энэ хүндрэл болохоос өмнө бид дагаарын тээврээр либералчлаад ямар ч байсан одоо Turkish Airlines-ийн шууд нислэгийг хийгээд Asiana, Airbusan гэж орж ирээд бидэн дээр ингээд жуулчид авчиргуулсан нэмэлттэй болж байна. Одоо цаашдаа бид нарт дахиад шаардлагатай аялал жуулчлалыг хөгжүүлэхэд шаардлагатай нэн тэргүүний хөрөнгө оруулалт бол урт хугацааны цаг хугацаа их хэмжээний мөнгө шаарддаг дид үтсийн хөрөнгө оруулалт. Бид нар эдийн засгаа босгохдоо зам барих ажлыг бол зам тээврийн яамны ажил юм а гэж харснаасаа болоод удчихж. Өнөөдөр бид нар энэ зам тээврийн яамны хөрөнгө оруулалтуудын эсэргүүцгүйгээр хурдхан төсөв мөнгөний аль болох ахиухан тавьж өгөөд хүрэгчих юм бол тэр зам дагуу очих орон нутгийн бүс нутгийн ажлуудыг бууруулах ажлын байр бий болно гэж үзэж байгаа. За ингээд байгаль орчин аялал жуулчлалын яамны сайдын хувьд 6 аймгийн нисэх буудлаа хурдан олон улсын статустай болгоё. Монголын жилийн дөрвөн улирлыг гадаадд заръя. Увс ямар хүүт юм бэ гэд дулаан газар руу зүгтггүй халуун орных нь хүүтэнгийн очдог үздэг байхын тулд дөрвөн улирлаа хүүтнээч бид зарах хэрэгтэй. Аялал жуулчлалын хөвсгөлийн аялал жуулчлалыг бүтээгдэхүүн зар. Гэтэл жуулчид Улаанбаатарт ирчээд увс руу орон нутгийн онгоцоор нисээд хөвсгөл рүү орон нутгийн онгоцоор нисээд дахиад өмнө говь руу нисэх биш дорнот руу нисэх шууд тэр цэгүүд дээр нисдэг болохын тулд энэ өөрчлөлт таны саяны хэлсэн 3 зүйл байгаа ш дагаарын тээвэр дэд бүтцийн асуудал тийм ээ аялал жуулчлалыг хөгжихэд хамгийн тулгууртай тийм миний мэдхээр бол энэ асуудлуудыг аягүй олон жил ярьсан. Ярьсаар ярьдаг.
Энэ асуудлууд өдий болтол за зарим нь бол тодорхой хэмжээгээр шийдэгдэж явж байгаа шиг байна. Таны сайн хэлсэн зүйлс. Өдий болтол яагаад шийдэгдэж чадахгүй байгаа бэ? Одоо 90 оноос үндсэндээ аялал жуулчлал Монголын аялал жуулчлал дэлхийн нийтэд нэгдсэн гэж үзье. Гэтэл одоо 30 жил болсон байна. Ингэж удаашралтай байсан одоо гол шалтгаан юу юм? Юунаас болоод энэ асуудлууд шийдэж тэгэл тухайн үеийн одоо төр засгийн шийдвэр гаргаж очих байх л та. Яг одоо гэхээр бид энэ салбар шинжсэн. Нэгдүгээрт дээрээс нь манай төр засгийн тогтворгүй байдал нөлөөлсөн. Бид сүүлийн одоо 30 жилд чинь нэг засгийн газрын ажилласан бүрийн эрхийн хугацаа 1.8 одоо жил байгаа шүү дээ. 1.8 жил. Энд хүн ямар ч өөрчлөлт хийж чадахгүй, ямар ч үр дүн гаргаж чадахгүй. Дээрээс нь манай монголчууд маань нэг одоо онцлогийн заавал би минийх гэж юм одоо байх хэрэгтэй юм шиг. Гэхдээ хүний сайн юмыг дэмжиж явъя л да. Зөв юмн дунд нь байлцъя л да, үргэлжлүүлъя л да гэж бодоагүй байсан. Дээрээс нь энэ салбар дээр томоохон бүтээн байгуулалтыг одоо хийх нь ажилгүйд л ядуурл гэдэг байгаа эдийн засгийг бүс нутагт дэмжих юмаа гэдгээ бид хараагүй байсан болов уу гэж харж байгаа. Одоо харцнаараа одоо юу ийвэ гэдэг асуулт руу буцаад орох баг. Энэ бол үнэхээр бууз жигнэхэд хүртэл 20 минут болдго юм бол зам тавих нисэх буудлуудыг барих хугацаа чи угаасаа 3 жил хамгийн хурданда. Хурдан эхлүүлье. Бид 1000 зөв бурууг нь ярьж 2-3 жил алдах биш эхлүүлчихэд бэлэн болох хооронд нь дараагийн авах жуулчдаа ямар үйлчлэгээ үзүүлэх, ямар бүтээгдэхүүн бий болгох уу гэдэг дээрээ одоо илүү цагаа зарцуулах хэрэгтэй гэсэн байр суурьтай байна. Мэдээж яг одоо Монголын аялал жуулчлалын салбар хөгжих тухай асуудал бол одоо уялдаа холбоотой ажиллах тухай асуудал бас ялангуяа бүх салбартай. Тэр дундаа бас сайд нарын одоо хоорондын өмнөх сайдынхаа одоо юу гэдэг эсвэл өмнөх одоо засгийн газарт хэрэгжүүлж исэн ажлыг дараагийн засгийн газар хөгжлүүлдэг байх шаардлагатай байдаг. Монголд бол энэ тал дээр зарим талаар бол их очир тутагтай. Залгам шалаагүй. Тэр намынх энэ намынх гэж ярьдаг. Тэрний хийжсэн би хийхгүй. Тэрний хийжсэн ажлыг тэм хүн хариуцж байгаа ахтаа матцаад тэрийг яв. Таны хувьд одоо өмнөх одоо засгийн газрын үед хийжсэн ямар ажлыг үргэлжлүүлж байна вэ? Залгам шалааг тэр одоо авч явж чадсан бэ гэж асууж талаас одоо Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр батлагдсан. Тэнд тусгасан бүх ажлыг үргэлжлүүлж байгаа. Дээр нь өмнөх одоо засгийн газруудын ч хэрэгжүүлж эхэлсэн зарим нэг нь Монголын талынхаа үйл ажиллагаанаас болоод үргэлжилж чадаагүй ажлуудыг нь одоо үргэлжлүүлээд явж байна. Энэний хүрээнд болоо бүгд найрамд Солонгос улсаас одоо Монгол улсын аялал жуулчлалыг хөгжүүлэх нь аялал жуулчлалын сургалтын төвийг ингээд барих ажлыг ингээд газрын шийдээд одоо санамжийн гар үсэх зураад ингээд энэ ажил маань ингээд эхлэхэд одоо ингээд бэлэн болоод явж байна. Энэ юу гэхээр түрүү хэлсэн бид өөрсдийнхөө үн цэнд хөрөнгө оруулмаар байна. Өөрсдийнхөө Монголын хөрсөн тохирсон Монголын онцлог тохирсон салбаруудаа босгоход зөрөгтэй гадны зээл тусламжийг одоо ашиглаж урагш явах хэрэгтэй байна. За нэвтрүүлгийг маань үргэлжилж байна. Энэ хэсэгт би танаас нэг зүйл тодруулмаар байгаа. Тэр бол юу вэ гэхээр бас энэ зарим нэгэн аж ахуйн нэгжүүдэд тулгараад байгаа бэрхшээл байна. Ялангуяа аялал жуулчлалын салбарын тэр 7 зүйлийн чиглэлээр одоо эдийн засгаа дэмжих дотор арай багтахгүй, тэн дотор багтаж чадаагүй өөр хүндрэл бэрхшээлүүд байх шиг байна. Жишээ нь юу вэ гэхээр бидэнд байгаа мэдээлэлээр бол одоо жошт буудал болоод энэ аялал жуулчлалын салбаруудад ресторант ч юм уу те гадаадын одоо мэргэжилтнүүд ажилладаг байгаа. За одоо ингээд энэ Улаанбаатар хотын тойрсон жошт буудлууд ихэвчлэн ялангуяа нөгөө 5 хоттой буудлууд бол бүгд гадаад менежертэй, тоогоочтой гэдэг ингээд нэг буудлууд хамгийн багаар бодоход 5 ч юм уу 10 гадаад хүн ажиллаж байгаа. За мэдээж та бас тодорхой мэдэж байгаа. Энэ улсууд маань зүгээр ажилдаггүй. За хуучин бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр сар болгон одоо хурааж төлдөг байсан. Одоо бол 841 мянган төгрөг төлдөг болчихсон байж ах жишээтэй. За гэтэл 2 сарын 27-наас хойш бол үндсэндээ энэ аж ахуйн нэгжүүд зогсчихсон. Гэтэл одоо энэ нөгөө 840 мянга төлсөөр байгаа, эсвэл төлчихсөн байгаа тохиолдлууд нэлээд их гарчээ. За мэдээж одоо нэг байгууллага 10 гадаад хүн ажилуулдаг. Тэрний тоогоор 841-ийг ингээд төлсөнгөө үзүүл сарын чинь 8 сая ч юм уу болоо явчихна. 2 сарын 16 сая. Мэдээж эдийн засгийн хүнд байгаа үед тэр нэг 16 сая ч гэсэн аваад бол за бусад жижиг одоо виз сунгахтай холбоотой. За гэтэл нөгөө улсууд маань бас нэгэн зүйл байгаа. Тэр бол юу вэ гэхээр энэ гадаадын иргэд маань Монголд ажиллах одоо зөвшөөрөл гэж байдаг. Гэтэл энэ зөвшөөрөл нь магадгүй 6 сараар ч юм уу 1 жилээр гарсан бол 2-3 сар нь ингээд цолцолт болчдөг. За тэгээд
Энэ дээр одоохон ер нь ямар арга хэмжээ авах хэрэгтэй юм бэ? За би түрүү хэлсэн нөгөө аялал жуулчлалын холбоо маань нэгдсэн тоо баримтаа гаргаад ирэх ёстой бидэн дээр. Тэгээд холбогдох сая хэлсэн хугацаа хойшлуулах, сунгах гэдэг юм бол шийдэгдэх байх гэж бодож байна. Яг гэвэл дэлхийн нийтээр одоо бүгд хөл хорой тогтоосноос улбаатаагаар бизнес зөрчлүүдийг бол харилцан ойлголцож одоо зарим газар төлбөргүйгээр сунгаж байгаа гэдэг асуудлууд бол бидэнд байгаа учраас энэ бол ингээд сонголтын хугацаа, алдсан хугацаа бол нөхөх бол болчихгоо. Төлбөрийн хувьд бол яг одоо тухайн аж ахуйн нэгжүүд маань миний төрүүлсэн бид нөгөө бүтэн мэдээлэлтэй байх юм бол харьцангуй одоо Монгол Улсын засгийн газраас ард иргэдэд хүндрэл учруулахгүй, аж ахуйн нэгжүүдэд хүндрэл учруулахгүй аль болох нөхцөл байдалд нь уян хатан хандъя. Хуулийн дагуу л гэсэн одоо зарчим барьж байгаа учраас бол энэ талаар одоо тоо мэдээлэл нь албачаад ирэх юм бол энэ дээр бид нэгтгэгдээд энэ би түрүү хэлсэн. Энэ бол тестжүүлдэг хугацаа. Түүнээс биш хэвийн байх гэж бидний одоо бодох асуудал биш. Энийг хэдүүлээ хамгийн бага хохиролтойгоор тест гарах ёстой. Энэний талд одоо Монгол Улсын засгийн газар болон одоо байгаль орчин аялал жуулчлалын яамны эрх үүргийн хүрээнд шийдэх асуудлыг бид хүндрэлгүйгээр шийдээд явнаа гэдэг бас хариуцлагатай хэлээ. Энэ ажиллах хүч гадаад гаргах, гадаадаас ажиллах хүч мэрэгжилтэн авах тухай хууль тэрэнд болохоор өгөж байдаг хэрэг 9-1-д байж байна л да. Тухайн байгууллага маань тэр хүнийг ажиллаар хангана гэсэн байгаа. Тэгэхээр энэ 2-3 сарын хугацаанд бол хангаж чадахгүй болчихж байгаа. Хэрвээ хангаж чадахгүй бол тэр 840-ыг төлөх ёсгүй л гэж би бол ойлгож байна л да. Сая би хэлсэн шүү дээ. Одоо аль бие усаар энэ хууль зүйл заалт юм байна, нөхцөл байдал юм байна бид бүгд харж үзэж байгаа учраас харилцан одоо нөхцөл байдлыг ойлгоод дундын шийд гарах байхаа гэж бодож байна. Тэгээд шин зэрэг сайд дуламжлаа. Яг үнэ. Бас энэ яг танай одоо манай аялал жуулчлалын холбооных надад зочдуудын холбооны одоо гүс цогтл мөх бот захирал бас энэ мэдээлэлтэй байгаа бах. Надад нэгтгэж ирэхээр бид нар одоо тохирцсон байгаа. Тэнд гол нь статистик тоо баримтаа нэгтгэе. Бүгднтэй нь холбогдоод бүх тоогоо нэгтгэх. Хүн хүчний хувьд ямар хүндрэлүүд байна? Банк санхүүгийн зээлийн хувьд ямар хүндрэл байна? Бусад холбогдоод гарч байгаа хүндрэлүүд юу байна гэдэг асуудал яригдсан байгаа. Дээр нь мөн одоо гаднаас ирж байгаа хүмүүсийн хөл хорионы хувьд одоо буудлууд дээр ингээд хоногийн 50,000-аар байршуулах асуудал дээр хүндрэлтэй байна. Гэтэл дундаж өрөөг нэг одоо 10 саяар тогтчулчдаг. Хэрвээ тэндээс болоод хүн эвдэж зүтгэх юм бол тэр хөртлийг хэн буудалд төлөх вэ? Гэх мэтчлийн юм хүндрэлүүдийг бол одоо тэр нормативөө хүлээн зөвшөөрсөн буудлууд маань улсын онцгой комиссдаа саналаа зөвшөөрөхгүй байгаанууд нь одоо зөвшөөрөхгүй байна гэдэг үнэн учраа тайлбарлаад явуул гэсэн одоо ойлголцол хүрсэн байгаа да. Энэ миний сайн уншилт хэлцүүлсэн хүсэлт бас зочдлын холбооны мөнх бот дарагт очсон байна лээ. Тэгэхээр аяндаа нэгтгээд ирчих юм байна. Ирчих байх. За түрүүн та сайдын багцын 2 тэрбум төгрөгийн тухай ярьсан. Тэрийгэ тодорхой хэмжээгээр аж ахуйн нэгжүүд очих одоо зээлийн үгийн татаас. Тэгэхээр энэ 2 тэрбум ер нь хэр хангалттай мөнгө болох болоо гэдгийг л 8% хүүгийн татаас өгвөл надаа 2 тэрбум чинь 24 тэрбум төгрөгийн зээл гарах боломж гэсэн үг. Банкуд их усраа гаргаад аж ахуйн нэгжийн аялал жуулчлалын салбарын аж ахуйн нэгжийн зээлийг өг тэр хүүгийн чинь одоо 50 хүртэлх хувийг нь энэ 2 тэрбумаас одоо санхүүжүүлнэ л гэсэн тооцоон дээр гарсан. Тэгээд ерөнхий аж ахуйн нэгжүүд бол дунджаар нэг 18% хүүтэй зээл өгдөг байсан бол 10% гэж үзэхэд 24 төгрөгийн зээлийг та нар гаргаа. Аж ахуйн нэгж дээр бол 8% хүүтэй очих ёстой шүү л гэдэг зарчмаар өнгөрсөн жил бид нар бага мөнгөн дээр туршаад ажиллаад үтсэн тодорхой хэмжээний үр дүн гарсан учраас тэр нодлон жилийн мөнгийг би нодлон чинь 673 сая төгрөгийн хүүгийн татаас болгосон аж ахуйн нэгжүүд банкар дамжуулж энийгээ би одоо 3 буюу 3.5-аар дахин ихсгээд 2 тэрбум болгочихж байгаа учраас аж ахуйн нэгжүүд бас жоохон ч гэсэн дэм болно. Бас нэг тасалдахгүй явахт нь бол үр дүн авчирна гэж одоо яам бол харж байгаа. Тэр ерөнхий сайдын гаргасан 7 зүйл дотор нэг ийм би зөв санаж байгаа бол нэг юм зүйл байсан. Хүнд байдалд орсон аж ахуйн нэгжүүдийг ажилтнаа халахгүй байхад нь дэмжлэг үзүүлэх зорилгоор цалингийн доод хэмжээгээр ч юм уу тодорхой хэмжээний одоо дэмжлэг олгоно гэсэн нэг юм байгаад байсан. 200 хэд байгаа 200 мянган төгрөг 200 мянган төгрөг байгаа. Энд одоо аялал жуулчлалын салбарын аж ахуйн нэгжүүд багтаж чадах болов уу? Угаасаа багт нөгөө аж ахуйн нэгж гэдэг нэг юм хоёр ойлголт байгаа. Манай салбарт гараад байгаа юм дэр. За нөгөө тогтвортой байгаад яваад ирсэн аж ахуйн нэгжүүд маань нийгмийн даатгалаа төлөөд компани ингээд тогтвортой ажиллаад ирсэн нь бол энд одоо баримт бүрдүүлэлт талаасаа болчиход байгаа. Гэтэл зарим нь X тайлаа өгөөд өөрийн хуваараа яваад орж ирээд явж исэн одоо
жижиг гэж хэлэхгүй. Тэд нар ч бас жижигтэйгээ харьцуулахад том байгаа. Тэгээд бүртгэл тайлбар өгдөөгүй аж ахуйн нэгжүүд маань ялчгүй одоо энэ хүндрэлтийн дуу гадна орхидох. Дээрээс нөө part time гэж яриад байдаг. Улирлын шин чанартай учраас тайлан бүртгэл нь хоцрогдсон аж ахуйн нэгжүүдээр бас одоо хамрагд хүндрэлгүй. Яагаад гэвэл түрүү хэлээ бид байгаа тоо баримт маань татврын газрын тайлан балаас нийгмийн даатгалын шимтгэлийн энэ тоон дээр л ажлын байрны бүртгэлүүд явчихж байгаа учраас хүндрэл гараад байгаа. Та түрүүн сайжруулчин авъя гэд хэлсэн. Ер нь бид хизээ сайжруулчин авах болоо. Тэр тийм зорилт байж байгаа. Нэгдүгээр зорилтонд хүрэхэд би түрүү хэлсэн хамтын ажиллагааны олон салбарын уялдаа байна. Үнэхээр бид улс орон даяараа бид сайжруулчин аваад тэрбум долларыг энэ салбарт бий болгож чадна, ажлын байр бий болгоно гэх юм бол эхний ээлжинд визг байгаа Оросын холбооны улсаас Сибирь болон одоо Горны алтай хязгаараас бид нар жилдээ 700 мянган жуулчин авъя. Энэний нэгдүгээр өгж байгаа шаардлага бол машинтайгаа орж ирэхэд дүрм, буруу үрэлттэй машинаа хизээ хориглох бай. Энэ дээр бид бүгд нэгдээд үнэхээр буруу үрэлттэй машин, тээврийн аюулгүй байдлыг хангадгийн байна. Энийгээ зогсоё гэвэл энэ асуудлыг 2 жилийн дотор хэрэгжиж байна. Зогсоох боломжгүй баха. Биш бид урт хугацааны бодлого ярих хэрэгтэй. Үнэхээр бид $1 билион буюу олох боломж байна. Тэгээд зардал нь нөхцөл нь энэ дээр бид нэг талдаа гараад бүгдээрээ би хэлээд ш бүгдээрээ нэг зорилтонд хүрийгээл шийдчихвэл хугацаа тайл явахд бол хүрчнэ гэж. За хил орчмын аялал жуулчлалын өмнөд бүс нутаг дээр хятадтай ярихад хятадын жуулчинд бид нар транзит визийг олгодог болъё. 48 цаг, 72 цаг ороод гараад явъя. Маршрутыг тогтоож өгье. Өвөр Монголын өөртөө засаг орны аялал жуулчлалын товчоо 1.3 сая жуулчин жил болгон Монголд хамгийн багадаа оруулах боломж олцоо бид байна. Монгол Улсын засгийн газар нутаг дээгүүр явах маршрут хяналтаа тавиад эрүүл ахуй хорио цэрмийнхаа дэглэмээ гаргаад өгчих юм бол энэ гэрээ хийя гэж байгаа. Энэ бол бидний боломж. Сая гэдэг тоог олон жил яриад энийг дагалдах, авчрах өөрчлөлтийг хийхгүй учраас бид энэ тоог худлаа гэтгэж байгаа юм. Үнэхээр өөрчлөлт байна. Өнөөдөр бидэнд байгаа боломж боломжийг ашигладаг болдог. Би шалгалтанд хүн уншаад хичээлэл бэлдэх ёстой шүү. Тэгвэл биш. За онц авч мөрөө ингээд яриад яваалаа гэвэл хизээч авч чадахгүй. Би бол сая хүргэмээр байна. Та бүхэн. Гэхдээ зөвхөн одоо тэр алтайгаас ингээд яхад тэр буруу урсгалтай гэдэг тэрийг бол та бүхэн ч юм өнөөдөр яриад бид өөрчилж чадна гэдэгт бол би бол айгүй итгэл муутай. Бид хүлээн зөвшөөрөх ёстой. Өөрсдөө итгээд хүлээн зөвшөөрчээж өөрчлөлт хийх ёстой. Үнэхээр өвчнөө эмчлээ гэж байгаа бол эхний ээлжинд эмнэлэгт очиод эмчт үзүүлэх ёстой гэдэг рүү л очихгүй. Бидэнд өвчнөө дутагдал байна, алдаа байна. Гэхдээ бид ирж байгаа жуулчдад хүссэн стандартын биш бид байгаа стандартын түрүү хэлсэн үйлчилгээ дээр нь аюулгүй байдал энэ хоёрыг нь бид баталгаа болгож чадах юм бол бидэнд урагшлах боломж байгаа. Хэрвээ бид нар транзит одоо цайны замын дагуух аялал жуулчлал гэж 3 улсын бодлого байгаа. Энд нэгдсэн. Цайны одоо түрүүн би хэлсэн аялал жуулчлал хөгжөөд орлогоосоо хамаарангуут группээс илүү өөрийнхөө 5 тухад түшгэлсэн машина барьдаг аяллууд бий болоод. Тэр аяллалын хүмүүс группээр ирж байгаа хүмүүсээс илүү их мөнгийг тухайн аялал жуулчлалынхаа салбарт оруулаад байгаа учраас бид бүгдээрээ хөдөлмөрлөө $100 орлого олох юм уу? Цэгцлээ замбраатаа болгочоод $250 олох уу гэдэг дээр бидний нийтлэг ойлголцол ойлголцлоос хамаарх болчиход байна. Тэгэхээр би бол зарчим юу гэхээр бидэнд байгаа муу бүгдийг өөрчлөе. Үнэхээр буруу үрэлттэй машиныг аялал жуулчлалын салбарын нөгөөх айд суугаахгүй. Бүгд тийм биш гэсэн үг шүү дээ. Тэр талаас ирж байгаа тухайн улс орн нь Оросын аялал жуулчлалын агентлагаараа дамжуулаад энэ шүү манай жуулчдын аюулгүй байдлыг хангахад ийм шаардлага биелүүлээрэй гэсний нэг нь. Одоо сая буруу үрэлттэй машин тээврийн аюулгүй байдлыг ярихад бол нэг юм асуудал. За буцаад соёлоо зарья. Бидэнд өнөөдөр хүмүүс шүүмжлээлээ одоо Чингис хааны музейг ямар өрөө байгалийн түүхийн музей байна. Музей бариад хүн одоо хөгжлөө юу бид гэж. Нөгөө яриад байгаа ирсэн хүн юу үзэх юм? Яг ижлэгэн хаач байдаг буудалд очоод хоол унд идээд гудамжаар нь яваад буцдаг аялал жуулчлал өнгөрчжээ. Яагаад Монгол өөр юм? Яагаад өнөөдөр бид нар түүхийн хүрээлэн, археологийн хүрээлнийг байгаа хадгалах сав байхгүй байгаа үзмрүүдэд ил тавиад аялал жуулчлалын бүс болгонд би музей байгуулах ёстой л гэж зорж байгаа.
тэрэлжний музей байх хэвээр, хөвсгөлд байх хэвээр, өмнө говьд байх хэвээр, доронтод байх хэвээр. Яг тэгвэл бидний түүх агуу, бидний олдурууд бүр их гаргаж үзүүлэх байр савл дутамгүйс харин ингээд энэ удаагийн засгийн газар маань зоригттой шийдээд ингээд 2 музейн асуудал шийдэж байна. За мөн үндэсний урлагийн их театрын барилгын асуудал шийдэж байна. Үнэхээр аялал жуулчлалын орлогын 50% үзүр үйлчлэгээ болцсон дэлхийн нийт. Бид өдөрт 2 удаа дүүрийн тоглолт байдаг цагтаа болох хэрэгтэй. Музейгээ оруулдаг болох хэрэгтэй. Зарим дэлхийн нийтийн эд жуулчлалын сезоны үеэр орой 2 цаг, шөнийн 2 цаг хүртэл ажилтдаг музейнүүд хүртэл байна шүү дээ. Үзүр үйлчлэгийнх маань тэр лөө очих хэвээр. Энэ утгаараа одоо түрүү хэлсэн нөгөө Задгаа театрыг хар хорин тэрэлжид барьж байгаа ажил маань тэртэл уялдаж байгаа. Ирсэн жуулчин байгаад байдаг. Энд тоглолттой шүүгүүл нэг билетэнд $7, $10 урлагийнхныхаа одоо үзүрийг зарах юм боломж байна л гэж харж байгаа. Бид нар бол их тодорхой одоо ялангуяа аялал жуулчлал өндөр хөгжсөн орнуудаас харж байгаа. Жишээ нь одоо Солонгосын сая Паразит гэдэг кино бол Нобелийн шагнал уучлаарай, Оскарын шагнал авлаа. За өмнө худлыг би мэдгүй. Гэхдээ одоо тэр киноны зураг авалт хийсэн газрууд бол одоо шууд аялал жуулчлалын одоо цэгүүд юм уу болоод явж ах жишээтэй. За үүнтэй төстэй үйл явдлууд Монголч гэсэн тодорхой хэмжээгээр бас болж байгаа. За хуу хамтлаг болж энэ Монголын нэрийг нэлээд их гаргасан. Дүүгээр дамжуулаад өнөөгийн одоо түүх соёлын асуудлыг. За тэгэхээр бидэнд нэг тийм одоо жишээ нь тэр Солонгосыг харахад бол маш хурдан хөдлөлт байгаа юм л да. А бид нар болохоор иймэрхүү боломжуудаа хурдан хөдөлж ашиглаж чадахгүй бас нэг алдаад байгаа юм шиг тал харагдаж байгаа. Мэдээж олон хүчин зүйл нөлөөлдөг байх л да. Нэгдүгээрт бид нар өөрсдөө яарад байгаа. Яарад олон ажил хийж бодоод бүх ажлаа алчаад байгаа. Нэгдүгээрт энийг бид хатуу болох хэрэгтэй. Сеулийн олимп зохион байгуулагдах үед Солонгосын засгийн газар Кембрижийн их сургуулийн судлаачдын багийг ажилуулж ээж Солонгос орн соёл зарна гэдэг концепц тэр үеэс хойш нэгдсэн. Одоо нэг ойлголт нь бид соёлоо зарна гэхэд хүмүүс тухайн үед дэлхийн нийт шоолж ирсэн. Солонгосчууд 2000 оны үед дэлхийн нийтээр соёл зарах юм гинэ. Солонгост ямар соёл байд юм бэ гэж хэлсэн. Энэ бол кейс, бодит кейс. Тэрийн энэ алдааг одоо засахын тулд Монгол Улсын засгийн газар сая их хурл дөрвөн барьсан алсын хараа 2050 гэдэг. Маргахгүйгээр л энэ юм хий. Тэр соёл зарахад юу байсан бэ гэхээр хоолны соёл гэсэн. Өнөөдөр дэлхий дээр байгаа солонгос хоолны ресторанууд чинь солонгос зарж байна. Солонгос кино зарж байна. Одоо солонгос гоо сайхны үтши бүтээгдэхүүн зарж байна. Ингээд нэг улс үндэстэн нэг юмыг хугацаагаа товлоод ямар ч засгийн газар гарсан бай, ямар ч өдөрт гарсан бай, энийг бид хэрэгжүүлэх ёстой гэдэг ойлголцсон хүрч чадсны жишээ бол энэ. Дээр нь өөрөө чи хэлж байгаа үнэ аялал жуулчлалын бүтээгдэхүүн тухайн улсын сурталчилгаа кино контентн дээр тулгуурлаж яваад байгаа учраас сая одоо Байгаль Орчин Аялал Жуулчлалын яам Таиландын Бангкок дотно одоо Меконг гол дагуух 7 орны кино фестивалд бид оролцсон. Зочин орноор оролцсон. Хиймэр гэж киногоо бид аваатсан. Хүрээлэнгийнхаа баримт кинонуудыг аваатсан. Киногоор дамжиж одоо бидэнд боломж байна. За энэ фестивалд Холливуудын одоо Азийн бүсийг хариуцсан одоо томоохон продюсерүүд ирсэн. Destination producer гэдэг албан тушаалтай хүмүүс ирсэн. Тэр ирсэн хүмүүсээс би хэд ас та нар одоо хамгийн шилдэг жишээгээ хэлээч гэж. Бид нар Холливуудын киноны нэг зураг авалтыг бид нийцгүй хард дээр хийхийн тулд 4200 хүн 120 тонн ачааг агаараар бид аваатсан. Тэгээд тэр киноны зураг авалтыг хийсэн. Эзгүй арал дээр бүх юмыг бид өөрсдөө бий болгосон. Тэгээд тэрнээс хойш тэр арлын одоо орлого бол аялал жуулчлалаас ордог болсон. А Монголд юу байна гэж. Монголд бидэнд ийм боломж байна, ийм нөхцөл байна гэдгээ одоо сая ямар ч үгээс одоо дэлхийн аялал жуулчлалын байгууллагатай хамтарсан хэрэгжиж байгаа. Меконг гол дагуух тэр 6 орны фильм фестивалд оролцсноор бас Монголд очивол ийм байд юм, ийм өвөрмөц юм байх шүү. Монголд жилийн 4 улиралтай учраас өвлийн зураг авалтанд бас бага зардлаар заавал Сибирь, Аляск руу очих шаардлагагүй байх шүү гэдгээ бас нээж өгсөн гэж харж байгаа. Дараагийн нөхцөл бол бид нар үнэхээр дэлхийн том кино контент үйлдвэрлэгч нарыг Монголд урьж авчих хэвээр. Ингэжээж бид нар өөрсдийнхөө соёлыг, өөрсдийнхөө байгалыг одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүн болгож энийг дагаад тэр өөрийнх нь
анхаарал татсан одоо хүнд хайрыг татсан олон үзэгчтэй кинонуудын үзэгч болгон Монголд ирэх юм боломжийг л бид үзүүлэх ёстой гэж ажиллаж байна. Ер нь бол тэр Солонгосын бид соёлоо одоо бүтээгдэхүүн болгоно зарна гэдэг энэ одоо соёлын экспорт инэ гэдэг. Бид ч гэсэн тэгэх боломжтой гэдгийг та хэлж байна тийм ээ. Би бас яг энэ асуудлаар Боловсрол соёлын шинжилгээний сайттай ярилцж ирсэн. Боловсрол соёлын шинжилгээний яам бол маш том ачааллахтай яам. Үндэ соёлын асуудал дээр нарийн одоо илдвэр зүйл хийж чаддгүй гэдгийг бол нөгөө сайд хэлж ирсэн. Гэтэл яг нөгөө нэг яам одоо танаа яамнаас одоо сайд нь орж ирээд бид соёлыг бүтээгдэхүүн болгоё гэдэг ингээд ярихаар бидний тогтолцооны асуудал гарч ирчээд байна л да. За гисэн хэдий тийм байгаа боловч одоо би ажил авснаас хойш холбогдох одоо газруудтайгаа харилцан уялдаатай холбоотой ажиллаж байгаа. Үнэхээр одоо чиг үүргийн хувьд бол яг нөгөө цалин болон бусад бодлогын шийдвэр нь одоо өөр ямд хариулагддаг учраас одоо шууд удирдах хүндрэлтэй ч гэсэн хамтын ажиллагааныхаа хүрээнд бас агш твшил гаргаад явж байгаа. Өөрөө чи хэлж байгаа үнэ. Бид нэг бодлогоор явах юм бол тэр нөгөө түрүү хэлээд байгаа бүгдээрээ нэг ойлголцод хүрчих юм бол Монголын соёл дотооддоо магадгүй одоо 30% зарцуулах хэрэгтэй. Хадгаж үлдэж байгаа таниулах тийм. Аялал жуулчлалаа дагаад 70%-аараа сурталчилдаг байх хэрэгтэй. Өнөөдөр бид нар энэ ямар боломж харж ийнө гэхээр бид нар өнгөрсөн жил стадионын хэмжээтэй жуулчтай билет өгч чадахгүй учраас өнгөрсөн жил бид нар туршаад наадам найт гэдэг хийгээд үзлээ. Наадмын нээлтийн одоо тодорхой хувийг нь орой ингээд шоу болгоод үзлээ. Жуулчдын сэтгэл ханамж өндөр байна, болж байна. Гэтэл бид бүгдээрээ соёлын баг маань ажиллаад наадмын нээлтийг хийгээд зөвхөн монголчуудаа байгаа стадионынхаа суудлын хүрээнд хийдэг байсныг аль болох яг тийм хэмжээгээр нь шүн хийдэг болъё л гэж зориод ажиллаа тестлээд үзсэн болж байна. Урагшлал нь цаашдаа аймаг болгонд жуулчдын тооноос хамаарч арга хэмжээ хийдэг болохоор энэ салбарын орлого нь тогтворжоод урагшилчих юм бол өөрөө өөрийгөө аваад явахын хажуугаар Монгол орны эдийн засаг томоохон үүрэг орол бий болно гэж харж байгаа учраас уялдааг аль болох нэгтгэх ёстой л гэсэн өөртөө ч одоо байсаар нэг байна. Соёлын яамны тухай асуудлыг нэг хэсэг яам байлаа шүү дээ тийм ээ. Ер нь бол соёлын асуудлыг бид нэр олон талаас нь ярмаар байгаа. Тусдаа яам байх юм уу? Та энэ дээр ямар байр суурьтай байдаг вэ? Би сая хэллээ шүү дээ. Аялал жуулчлалын салбарын олж байгаа орлогын тур оператор компаниуд маань бид бүгд ард иргэд дээр нийлээд аяллаа пакэжийн үнийн дүнгийн 40% нь манай урлаг соёлын бүтээгдэхүүн байх ёстой гэдэг дээрээ тохирчод ойлголтод нэгтгэхэд явж чадвал аялал жуулчлалын яам дээр байсан дээр. За. Үгүй гэд бодож байгаа бол одоо тийм үндсийн хүн дээр л байсан дээр баг. Би бол аялал жуулчлалыг дагаад бид соёл зан заншлаа бүтээгдэхүүн болж зарж чадах юм байна. Энэ бүрэн боломжтой. Энийг маргахгүйгээр хэрэгжүүлэхийг л нэг талдаа шийдэн гарчих юм бол аваад явчих. Гэхдээ бас Монголыг сурталчилж байгаа бүх сурчлагаандаа бас соёлынхонтойгоо байнга явж байгаа. Уртын дүү хөвмж бидэндээ уран нуграач бүх хүртэл авч явж байгаа сүүлийн жил. Яг л бидний салчгүй соёлын хэсэг. Одоо сая ард иргэдийн дунд байгаа даа л та хинтийг Монгол Улсын засгийн газар дүүхэн аялал жуулчлалын бүс гэж зарласан байгаа зүүн аймгийг. Энэ юу вэ гэхээр дэлхий дээр олон одоо хаант засагтай орн байна. Өв залгамж соёлоороо байж байна. Гэтэл Монгол бол дэлхийн том газар нутгийг бий болгосон эзэн Чингис хааны гал голомт. Дээр нь Монгол одоо туурхтан үндэстэнгүү дэлхийгээр байна. Энэ хүн болгон амьдралынхаа хугацаанд Монголд ирдэг болохын тулд бид тэр түүхэн бүтээн байгуулалт хийгээд байгаа. Түрүүн бид маргаж жил алдахгүй ш бариад харин яавал илүү бүтээгдэхүүн болгож зарах вэ гэдэг дээрээ бид илүү цагаа зарцуулдаг болох. Хэрлэнгийн хөдөө харлаа. Нус товчооны одоо хамгийн анхны одоо дан шиг хийжсэн наад. Тэрийг одоо түүхэн харамсалтай нь одоо сая MP сайтгаа зүг явж байхдаа болсон. Монголын дөрвөн их хааныг хаан ширээнд залсан цэг баг. Тэгээ би тэгж одоо тэр үед үгжилсэн би. Үнэхээр Монголын дөрвөн их хааныг хаан ширээнд залсан цэг байгаа бол Монгол дэлхийн бүх хаадууд яагаад энд ирж болдгоо. Дэлхийн хаанд одоо угсааг залгамжлах гэж байгаа хүн тайз нарыг энд авчирдаг болгоо. Энэ бол аялал жуулчлалын бүтээгдэхүүн гэхдээ орлого өндөртэй зориулсан. За цаг үеийн холбогдлолтой нэг зүйлийг бас тодруулмаар байх юм аа. Одоо тунгуудахгүй сонгуул болох гэж байна. Сонгуулийн дараа мэдээж засаг солигдно.
Мэдээж айгүй л танаас салбарч гэсэн өөрчлөлт орох бах. Амьдрал үргэлжлэнэ. Бидний хамгийн санаа зовж байгаа зүйл бол юу вэ гэхээр таны одоо эхлүүлсэн байгаа. За бас урд нь өмнөх одоо засгийн үед хийж байсан ажлуудыг үргэлжлүүлээд явж байгаа. Энэ ажлууд үргэлжлэх тэр одоо нөхцөл байдал та хэрвээ одоо сайд биш болчвол үлдэх болов гэдгийг хэлмээр байна. Өөрөөр хэлбэл бид нар бол доктортой тэр нэг юутай бай гэж яриад байгаа шүү дээ. Төрийн одоо албатай. Нэгдүгээр сонгуул болсон ч Монголын амьдрал үргэлжлэнэ. Түрүүн би хэлсэн одоо тий хэн байхаас үл хамааран бид хийх ёстой ажлуудаа бүгд нэгэн жигд ойлголтоор ойлгоод нэгэн цаг хугацаанд бүгдээр хэрэгжүүлэх ёстой гэдэг дээр зүтгэдэг болчих юм бол бидний хүндрэлүүд нь багасч чинь гэж харж. За нөгөө талаар нь засаг солигдно гэж ярьж байна. Мэдээж шинэ бүрэн эрхийн хугацаанд одоо хэрэгжүүлэх их хурл өөрийн засгийн газраа байгуулна. Харин олон сайн ажлуудаа урагшлуулад явах ёстой байх гэж бодож байна. Тэр нь Монгол улсын 30 дахь ерөнхий сайд хүрэлцэхээр толгойлуулсан засгийн газар олон хуримтлагдсан хүндрэлүүдийг шийдсэ. Энийг үргэлжлүүлнэ. Тийм учраас бас сонгуулийн үед одоо улс төрийн намуудын дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрүүдийг зөв зүйтэй талаас нь хараарай. Солино гэдэг нь одоо солихын нэр биш байх гэж бодож байна. Үнэхээр бидэнд зөв зүйтэй олон ажил байгаа бол бид олон болох байх. Олон алдаа дутагдал байгаа бол тэгээд цөг болох юм уу? Нөхцөл байдал өөрөөр гэж байх. Гэхдээ бидний хийгдсэн олон ажил Монгол улсад хийх ёстой ажлууд байсан. Гэхдээ цаашдаа бас зарим нь үргэлжлүүлэх ёстой. Монгол Ардын нам олонх болчих юм бол энэ хэрэгжүүлж ихсэн ажлууд эрс өөрчлөгдөхгүй, тасалдахгүй, зогсохгүй гэж бодож байна. Ганцхан асуулт асууч. Энэ бас хариулт нь магадгүй тийм богинохон биш байх магадгүй. Гэхдээ та бол товчхон хариулаарай. Дотоодын аялал жуулч гэдэг зүйл Монголд нэг их яригддаггүй. Их яригддэж шүү дээ энэ бол. Гэхдээ яг аялагчид ингээд энэ зэрийн групп, Facebook групп энтэйгээд ингээд байгаа. Ерөнхийдөө дотоодын аялал жуулчлалыг дэмжих юм уу? Дотоодын аялал гаднаас ирж байгаас бас арай нэг яхан өөр. Ялангуяа янз бүрийн машинтай аялагчид бол нэлээд их болчихсон байгаа шүү дээ. Нэгдүгээр бид сахилгаатай болох хэрэгтэй. Бидний энэ байгаль дэлхий бол зөвхөн энэ цаг үеийнх биш. Монголын газар нутагт төрсэн хүн болгоны өмч хойч учраас энийг хайрлаа хамгаалах хэрэгтэй. Дээр нь бид нар түрүү хэлсэн би зөкстэй одоо хэм хэмжээнд очих хэрэгтэй байна. Хөдөө аялахад аль болох олон зам битгий гаргаач. Хоёрдугаар дотоодын аялагчид маань харьцангуй өөрчлөгдөж байгаа хэдий ч хөдөөгийн байгалыг бохирдуулж байгаа нь хотоос ирсэн хүмүүс ч л гэж ярьдэн шүү дээ. Манай байгаль хамгаалагч нар бол аяллаа сезон дуусгаад манай байгаль хамгаалагч нар байгалийнхаа хогийг төвдөг, цэвэрлэдэг, хүн хүч хөрөхгүй байгаа. Энэ дээр анхаарах хэрэгтэй. Дээр нь бидэнд байгаа хүндрэл бол бид өөртөө л таалагдсан үйлчлэгийг бүх хүнээс хүсэж байна. Гэхдээ яг тэрэн таарсан төлбөрөө төлж чадаагүй учраас орон нутагт байгаа аялал жуулчлалын кампууд маань санхүүгийн хувьд чадварч эргээд хөрөнгө оруулалт хийж авж явах хүндрэл бий болоод байгаа гэдгийг бид бас ойлгох хэрэгтэй. Мөн бид нар бие биенийхээ аюулгүй байдал тав тухыг зөрчиж байна. Үндсэн хууль заасан чиний эрх бусдын эрхээр хязгаарлагдана гэдэг ойлголт бол томоохон аялал жуулчлалын салбарууд бүсүүд дээр хөндрөл гарч ийн хөвсгөл дээр гадны бөгөөд дотоодын ч гэсэн хүмүүс хажуутлын кампт юм хажуугийн гэртэн байхад тааламжгүй байдал гаргадаг зүү зөксгүй одоо хаанчлах гаргадаг байдаг ч юм уу. Тий, тэгээд тав тухыг алдагдуулдаг. Ягаад ийм байх хэвсэн бид? Ягаад бид өөрөөсөө өөрчлөгдөх шаардлагыг хүнлэг байдлаар зарчимч байдлаар тавьж чадахгүй байгаа энийг энэ жилүүдэд засъя л гэж би бодож байгаа. За таны уриалгыг одоо манай үзэгчд сонссон гэж итгэж байна. Бид тантай олон сэдвээр ярьж болох байлаа. Байгаль орчны талаар энэ удаад ярьж амжсангүй. Яг одоо цаг үеийн асуудлаар ярихын тулд бид нар аялал жуулчлалаа сонгож авсан. Спортлын талаар орт ярьсангүй, амжсангүй. Бас дахиж боломж гарвал энэ сэдвүүдээр ч гэсэн бол ярмаар юм их байна. Ялангуяа байгаль орчин дээр. Гэхдээ харамсалтай нэвтрүүлэг маань энэ түрээд цагийн тулаад өндөрлөж байгаа тул нэвтрүүлгээ ингээд дуусгая. Таны хүрэлцээрсэд их баярлалаа. За баярлалаа. Хар хайрцаг нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай үзэгчтэй. Засаг цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэдвүүд.
Бид чухал үйл явдлын эцдийг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нөлөөлөхөөс хар хайрцаг